Энэ цагийн эгэл баатрууд. Аз жаргалтай амьдралын эхлэл эрүүл байхаас эхэлдэг. Энэ хорвоод төрөөд буцах бүхий л цаг хугацаанд хамт байж, тайван жаргалтай амьдралыг бидэнд өгдөг энэ цагийн эгэл баатрууд. Тэд өргөсөн тангарахтаа өмч байж, аюул дөвчний эсрэг нүүр тулан тэмцэж, өөрийн эрүүл мэндийг жумартан өдөр шөнийг ялгалгүй ажилдаг энэ цагийн эгэл баатрууд. Өөрийн туяанаас үчийн наран жаргах хүртэл өдөр шөнийг хамтдан туулж, өрх гэр өөрийн эрүүл мэндийг жумартан завгүй яваах нь мэддэгч, баярлаа гэж тэр бүр хэлж чаддаггүй л. Цаг хорон мүч бүртээ уралдаж, эрдэнэт хүний амийг аварч, хайртай дотны хүмүүст нь амар тайван аз жаргалыг бэлгэлдэг эмч тань. Баярлалаа эмчээ. Баярлалаа. Ажлын амжилт төсөө эмчээ. За яваарай. Баярлалаа эмчээ. Баярлалаа. Олон улсын эмч нарын баярын мэндийг хүргэе. Аз Фарм.